За, hi guys. Fruit дарна, тэгээд янз бүрийн юм хийнэ. Хамгийн сүүлд нь fruit даръя. Тэгээ одоо PvP хийвэл хий. Энэ хавар хүн байна уу? Оо, энэ одоо яг юу гэж байгаа юм бэ? Мэдэх нь коммент. За, ганц PvP чи чадвал За. Fifty Shades of Grey. Хоёр оноо. Зүудлэх дуртай. За, нэг хүн PvP гэж байна. Rip introvert. Master байна. Master. Бараг бид нар ихэнх нь Coast London Sea тийм байна. Master гэдэг энэ байна. Аа, ой. За, яаж байгаа энэ яаж ийм хурдан яваад яаж ингэж юм? За, энэ бол боломжгүй зүйл. Guys, энэ хактай байна. Нэрийг бол мэдэхгүй. Рок Бомбогийн нэг боксчид нэг дуу байгаа. Нэрийг За guys, хактай хүн биш үү? Нэр нь Rip Introvert гээд миний бан хийгээрэй. За. За. Тэгээ одоо Fruit тэгээ дуусгах. Энэ bounty хэд болох. За. Нэ. Чи мó Луминог барах уу? Тэгээд би нэг л секунд дараална. Нэрийг комментэн дээр бичээрэй. Бэлэг бэлдсэн байгаа байхгүй юу? Тэс дамжуулж юу? За. Тэгэхээр энэ манай Бай. Look TV-гийн Намайг дэмжээрэй..